Aha. Гурван өрөөнд алхахэд вэ? А? Биш ээ. Өргөн дөрөвч нь үү? А? Ямар нь? Биш ээ. Гурван зөөр. Баяр үргээ. Аха. Гурван өрөөнд тосдох машины нэр Элентра. 69. Эхвэл. Биш. Газ! Зүйтэй такси. Ахэ а. Уцаа усан тийж угаахад яадаг вэ? Хэр нь арилна? Биш ээ. Уцаа усан тийж угаахад яадаг вэ? Өнг орно. Биш ээ. Уцаа усан тийж угаахад яадаг вэ? Илэгдэн. Биш ээ. Уцаа усан тийж угаахад яадаг вэ? Өнг орно. Биш ээ. Уцаа усан тийж угаахад яадаг вэ? Норно. Таг үү? Зүйтэй. Аха. Аа, тухай хийх үүсвэн. А. Биш. А. Биш. А. Биш. А юу? Биш. Аа, тухай хийх. А, биш гэсэн дээ. Биш. А, бэ. Биш. Бэ юу? Бэ. Аа, тухай хийх үүсвэн. Вэ. Биш. Саад хоёр хүн үсэг. Саад хүн тий. Ц. Баяр үргээ. Аха. Юу муугаад байдас? Перфект. Биш ээ. Бок шиг юу? Зүйтэй баяр үргээ. А? Зүйтэй баяр үргээ. Бок. Бок. Өргөхийн шүтдэг бурхны нэр. Тагаш хүт. Урхийнх нь шигтэг болны нэр? Жанрасик. Янжин багм. А? Янжин багм. Зүйтө баяр үргэлээ. А? Замын үүдтэй хэл залхаа байдаг хятадын хот. Хот. Залгаа? Хот. Хот тэ? Хот. Хиндэнд байдаг. Хот биш ээ, буу. А, хот биш ээ, залгаа. Хот биш ээ, буу. Залгаа байдаг тэ? Нэр нь хот биш ээ, буу. А, хот биш. Нэмэй тийм ата байгаа. Алаг. Биш. Ирэм, ирэм. Зүйтэй баяр үргээ. Сонны тэргүүнийг юу гэж нэрлэдэг вэ? Намрын их вэ? Сонны тэргүүнийг юу гэж хэлдэг вэ? Клинтон. Биш. Сонны тэргүүнийг юу гэж нэрлэдэг? Бош. Биш. Сонны тэргүүнийг юу гэж нэрлэдэг вэ? Багванд. Биш ээ. Аха. Сонны тэргүүнийг юу гэж нэрлэдэг вэ? Их хэрэг шүү дээ. Ерхийлэгч. Зүйтэй баяр үргээ. Аха. Усанд юу амьдэрдэг вэ? Юм. Усанд юу амьдэрдэг вэ? Усанд юу амьдэрдэг вэ? Осон ухт. Усанд юу амьдэрдэг вэ? Намаг. Эш. Намаг уу? Усанд юу амьдэрдэг вэ? Усны шуу. Биш. Усанд юу амьдэрдэг вэ? Усны амьддаг. Зүйтэй баяр үргээ. Аха. Дурга хотод яадаг вэ? Венедик. Ша. Дурга хотод яадаг вэ? Чиз. Ша. Дурга хотод яадаг вэ? Ингэ. Биш.
Зургийн хулгад яадаг вэ? Зургийн хулгад тааш тээ. Аюу гой тийм хүмүүсийн тийм дурсамж үлддэг аахгүй гой. Бишээ. Зургийн хулгад яадаг вэ? Ингээд загсдаг. Биш мөн. Зургийн хулгад яадаг вэ? Бишээ. Бишээ. Бишээ гэж яах вэ? Зургийн хулгад яадаг вэ? Шэ, гума. Зурга хулгад яадаг вэ? Түгэ энэ өөмөө нас богинсдаг юм уу гэж хэлнэ. Зүй цаг айгүй. Аха. Нас биг үтсэн үхрийг юугдаг вэ? Хот. Нас биг үтсэн үхрийг юугдаг вэ? Хот. Шэ. Нас биг үтсэн үхэр. Үнэ. Хасагдаа. Миний сүүлчийн боломжтой. Би дахиад нэг овол бэрэлждэх үү? Яа. Бэрэв. Шэ. Нас биг үтсэн үхэр. Нас биг үтсэн үхэр. Адлах.